төсвийн гүйцэтгэл 88% байгааг нэ. Тэгэхээр төсөв 12% тасалдсан. Цалин тэтгэвэр хүүхдийн мөнгө хугацаанд буухгүй байна. Монгол улс төрийн албан хаагчдынхаа цалинг тавьж чадхааргүй хэмжээнд хөрснөө гэсэн сэтгүүлчийн асуултанд сангийн сайд за цалин тэтгэврийн хугацаанд нь тавьж байгаа хамгийн ихэнх цалин тэтгэврийг олгодог. Гэхдээ нуух зүйл байхгүй төсөв тасалдтай байгаа гэдгийг тэрээр хэллээ. Монгол улсын иргэн бүр өөртөө болоод удаж байгаа. За тэгвэл одоо Монгол улсын өрийн босго өнөөдөр яг хэдэн хувьтай байна вэ? Сангийн аман дээр бол улсын өрийг бүртгэж явдаг. Засгийн газрын өрийг улсын өр бол Монгол банк дээр бүртгэгдээд явж байгаа. Энийг бол та бүхэн бүгдээр мэдж байгаа тийм ээ. За улсын өрийн хувьд бол бид бас төсвийн тогтвортой байдлын тухай хуулийнхаа хүрээнд онд авчихад бол 58.3% бариад гарах юм төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар бол улсын өр бол нэг 50% явж байна. Түүний хэлснээр энэ онд өрийн босгоод авчихгүй байх гэсэн итгэл байгааг нь үүнээс гадна төсвийн тодтгол хийнэ гэдэг нь бараг тодорхой болсон байна. Төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэхэр болсон 5 сараас нэмэгдэх ёстой байсан цалингийн хэмжээ өнөө хэр нэмэгдээгүй байгаа. Албан бус мэдээгээр төсөвт тодтгол хийсний дараагаар цалингийн нэмэгдэл олгогдож эхлэн гин. За төсвийн тодтголоо энэ жил илүү бодиттой хийхэд илүү анхаарч байгааг нь. Бас засгийн газрын газраас бас сангийн амны зүгээс тогтоолын төсөл боловсруулалт засгийн газрын тогтоол бол гаргасан байж байгаа. Энэ тогтоолын үрэнд бол яг хөөхөр төсвийн одоо хэмнэж болох төвчж болох бүх зардлуудыг одоо хэмж төвчих юм одоо шийдвэрийг гаргасан. Энэ шийдвэрийн үрэнд бол магадгүй одоо энэ тасалдлын нэрээр үргэлжилсэн тохиолдолд төсвийн тодтгол хийхийг бол үгүйс гаргах байхгүй. Тэгээд төсвийн тодтгол хийсэн тохиолдолд урьдчилсан байдлаар бол бид ийм одоо шаардлагатай арга хэмжээнүүдийг авч явуугүй тохиолдолд бол мэдээж одоо санхүүжилт хийцэн хойноо бид нар төсвийн тодтгол хийнэ гэдэг асуудал бол байхгүй асуудал. Тийм учраас өнгөрсөн одоо 2014 оны төсвийн тодтголыг хийхэд та бүхэн маань санаж байгаа бах. Би одоо ажил авсныхаа дараа төсвийн тодтгол хийсэн. Нэгэнтээ санхүүжилт нь гараад явцсан зардлыг бид нар тодтгох нэхэд бол хүнд байсан. Тийм учраас бол бодит ус тодтгол боллоо гэдгийг бол олон хүн шүүмжилж ирсэн тийм ээ. А тэгвэл одоо бид бодит тодтгол болгохын тулд яг үхээр урьдчилсан байдлаар засгийн газрын тогтоол гаргаад хэмж болох, төвчж болох одоо зардлуудыг хэмнээд одоо төвчээд хойшлуулад, үндсэндээ одоо хойшлуулад явж байгаа гэж ингэж ойлгож болно. А тэгвэл энд бол цалин тэтгэвэр болоод нийгмийн халамжийн одоо ямар нэгэн зардлууд энд одоо хойшлуулж байгаа зардлууд хамрагдаагүй. Ерхий сайдын хэлсэн ёсоор улс төвчж болох зарлуудаа төвчж байгааг нь үүн дотор бонд гаргахтаа анхаарч байгааг хэлж байна. За бонд их 16%-тай иймээс бонд гаргаж байгаа хэмжээгээ 50% багасгаад байгааг нэ. Энэ нь хямарсан эдийн засагт ядаж ачаа нэмэхгүй байгааг суутгатай. Ямартай ч эдийн засгийг аврах гол гарцыг хоёр толгойг хөдөлгөх гэж харж байгаа. Харамсалтай нь засаг төр дотроо бужигнаж эхэлсэн энэ үед дахиад гадаадын хөрөнгө оруулагчдыг үргэжчихвээ гэсэн айдас эдийн засагчдад байгаа юм. Ямар ч байж манай улсын эдийн засаг хумигдаж эсэргээрээ өөрийн хэмжээ нэмэгцээр байна.